дугаараа эхэлж. За сайн байцгаана уу сонсогчдаа. Сайн сайн байцгаана уу. Баярлалаа. Баярлалаа. Сайн байцгаана уу сонсогчдоо. Underdogs-ийн шинэ дугаарыг та бүхэн хүлээн авсан сонсож байна. Underdogs In the house, babies. За юу яцхан сонсогчдоо? Underdogs сонсогчд маань сонь сах юу яцхан? Чамаар юу вэ? Яг нөгөө хэд маань хариулахгүй энэ хамгийн гол тий. Тэнгүү тэгээ. За за. Хүлээгээд авах гэдэг. За юу яцхан? Тийм үү. Аа тэгс нөгөөд. За юу? Таймда сайхан Washington DC хотод ойрын хэдэн өдрөд жоохон үүлэрхэг тийм хүүтэн байна тий. Өнөөдөр амар салхитай. Намрыг саний хэдэн өнөгт мэдэрлээ. Тэглээ. Бас зузаан хувцас, үлийн хувцас, намрынхаа хувцасыг гаргаж ирлээ. Гаргаж ирсэн байдгийн. Нэг хувц хадгалахаар нэг тийм өндөр хуучны өнөр шиг яг гараад ирдэгтэй. Хаанаач тийм өнөр яг олдогдтой тий. Тэр нэг 3 сар мар яг ингээд дараад гаргаад ирэхээр өнөрт тийм байна тий. Тэр өнөр надад их гоё санагдаад дий. Чамд тийм аавын өнөр, өвөөгийн өнөр мөнөр шиг санагдаад байна шүү дээ. Тийм тийм тий. Тий. Өндөр гэдэг бас энэ шүү. Тэгэхээр бас их гоё амьдрал яг нэг цоо шин юм гарч ирж байгаа санагдана. Өвлийн хуцаа залхад уул нь бол аль хэдийн өмнө нэг 2-3 жил өмссөн байгаа шүү дээ. Тэгсэн хэрнээ яг дахиж задлангоот яг нэг нуусан юм олж байгаа ч юм шиг нэг тийм. Тий. Өө, надаа нэр ийм гоё улаан цанц байдаг билүү гэж хэлж байгаа шүү дээ. Тэг гоё гоё уцнуудаа гаргаж ирсэн байдаг аа. Тэг та хэд мань ч гэсэн. Аль хэдийн гаргасан болс тээ. Аль хэдийн гаргасан баха. Тийм дулаан оронд амьдарч байгаа хүмүүс бол нэг нэг л янзаараа ээж л одоо нас нэмээд байна та. Намрын өнгөөр. Намрын өнгөөр л хүмүүс ээж нас нэмээд байна та. За, нэг нэгэр сүн юм. Надаараа бас тайван байна. Хоол өвдсөн. Гүү тийм. Хоол өвдөд. Одоо энэ хүүтэн болоод. Цаур. Санаа алдчих. Санаа алдчих болсон. Санаа алдгал. Эхний хүүтэн тагнаад амтлагдаж. Хүүтэн ундаа уцсаж идэх. За за. За за за. За тэгээд бит хоёрын шинэ 7 хоногт бит хоёр мэдээж уламжласаар шинэ сэдвтэйгээ та нартайгаа уулзчихин тэ. Тийм ээ. Тэ. Тэгэхээр энэ 7 хоногийн одоо миний сонгож авсан сэдв бол нэгэн сонголт. Дэлхийн гайхамшгууд гэсэн юм сэдв байгаа. Боё 7 wonders. Тийм. Тэгэхээр бид нэр хүүхэд байхасаа л сурулт байхасаа ингээд дэлхийн 7 гайхамшиг гэж байдаг гэдэг ерөнхийд нь мэддэг тий. Ер нь ингээд нэг ингээд Аттен цагаан ирэм ирэм одоо Таж Махал, Египтийн пирамид гэдэргээд мэддэг. Тийм шүү. Аа ихтэй бас яг тэр орлон бид нар бас яг ямар зохион байгуулалтаар, ямар хин тодруулдаг, ямар гайхамшиг байдгийг яг бас яг бид нар тэгтээ яг энэ дотор одоо жишээл тийм гайхамшиг байдаг гэдгийг бас буруу одоод яваад идэвсэн багхгүй тий. Одоо жишээл би шүү дээ тий. Нөгөө юу шүү дээ. Аа Египтийн пирамидыг би яг Альпийн ёсоор 7 гайхамшиг нэг гэж боддог гэсэн байхгүй юу? Тэгэхэд яг альбан ёсны нэг нь бол биш байхгүй тий. Тийм гих мэтчлэн тий. Тийм гих мэтчлэнгээр иймэрхүү бидний яг нэг жоохон ингээд нэг буруу боддог ч юм уу сайн гүйцэд мэддгүү бас нэг сэдв байгаа. Тэгэхээр бас зүгээр яг сонирхолтой байх болов уу гэсэн үүднээс бас бид хоёр энэ сэдвийг сонгож авсан байна шүү. Тэр Египтийн одоо бунхан гэх үг үү тий. Египтийн пирамид тий. Пирамид чинь болохоор яг нэг эртний үеийн 7 гайхамшигт ордог байсан. Яг одоо шинэ үеийн 7 гайхамшигт бол ордог зөв хүндэтгэлийн байдлаар бол 8-д нь орж байгаа ч юм уу те. Тиймэрхүү байдлаар байдаг. Яг үнэ. Энийг хэлсэндээ би ч гэсэн бас тэгж боддог байсан. Тэгээд одоо бол яг сонсогч Underdog буруу сонсогч авдаг байсан мэлээш. Сонсогч та бүхэнд маш товчхон бөгөөд маш тодорхой. Тэгээд үнэхээр гоё мэдээллүүдийг танд хүргэе. Тэгээд та хизээ нэгэн цагт энэ гайхамшигтай газруудаар аялах боломж тохиохыг үсэхгүй тийм шүү дээ. Мэдлэг мэдээлэл хаана байдаг тий хизээ яаж үлсэн хин гэдэг хүмүүс яагаад энэ гайхамшигт орсон гэдэг. Ер нь яг надад бас яг тийм юм санагддаг байхгүй. Одоо ингээд хүн аялахад ингээд яг тухайн очиж байгаа газрынхаа талаар мэдлэг мэдээлэлтэй тий яг түүхийг мэддэг тийм болж исэн гэдгийг мэдээд хүн тийшээгээ аялаад очих юм бол тэрийг яг үнэхээр яг ингэж одоо таашааж яг enjoy хийж яг гоё тэр яг excitement-ийг мэдэрдэг байхгүй тэр моментэ гоё ингэж мэдэрч тий
гоё филинг гэж шүү дээ. Тэгэхгүй ингээ хүн тэрний хадлаар мэдхгүй болохоор тэр яа зүгээр л нэг юм байшин те. Зүгээр л нэг юм уучин мэдхгүй юм уучраас үеийн одоо юу хачин юм бэ гэхтээ. Тэгэхээр яг тэр яг нөгөө утга учрыг мэдэрч яг гоё үзэж чадахгүй. Тэгэхээр одоо бас монголчууд маань зөндөө гоё айлддаг болсон. Тэгэхээр бас тэрнтэй нь холбогдуулаад бүгдээрээ бас гоё явж үзэх хэрэгтэй те. Залуу хүмүүс бидний ялангуяа монголчууд гоё айлддаг болж байгаа. Цааш бүр гоё айлддаг болох. Өмнө нөгөө залуучууд маань нөгөө 100 ингээл айл хийдэг байсан шүү дээ. Одоо бол ер нь ихэвчлэн хүмүүсийг харах юм бол Монголд өвөл болохоор айл хийдэг болсон байна шүү дээ. Хүүтрэнгүү. Тэг хүүтрэнгүү утаа мутаа толгонгууд шууд өвлийн амралтаараа ч юм уу шууд өөр төшөө ингээд халуун газар мазарлах ч юм уу тий. Тим учраас танд энэ мэдээлэл үнэхээр хэрэг болно гэдэг. Туйлын итгэж байна. За тэгээд. За тэгээд сэдвэрүүгээ орё та тий. Орцгоё. Орцгоё. За тэгээд хоёлоо яг ямар одоо үйл явцтай хизэнээс эхэлж тэгээд бит хоёр дэлхийн 7 гайхамшиг гэдэг хизэнээс эхэлж ингэж тодруулж эхэлдэг болсон талаар одоо яриад эхлэе тэ үх түүхээс нь эхлэх үү хичээл одоо яриад эхлэе та. За тэгээд мэдээж хамгийн ихэнд бол бид бит хоёрын одоо нэнэ битэрийн дурддах тусдаа эртний грек гэдэг бол энд бол яалтчгүй одоо орж байгаа. Дөрмийн дагуу бол орноо. Тэгээд дэлхийн 7 гайхамшиг буюу тодруулбал дэлхийн 7 эртний гайхамшиг гэж одоо хүний гараар бүтээгдсэн уран одоо нарийн хийц бүх юм түүхийн сонгодог үеийн одоо маш алдартай дээрээс нь те ийм барилга байгууламжуудыг ийм шалгаруулан нэрлсэн байна хамгийн анх. Тэгээд энэ хин бэ гэхэлэр энэ нэрийг хамгийн анх эртний одоо грек хүмүүсийн өөрсдийн үзэл бодлоор илэрхийлэгдсэн. Тэгээ яах гэж энэ одоо тэр гайхамшиг барилга одоо байгууламжуудыг нэрлсэн бэхлээр одоо эртний грекчүүд энэ одоо дэлхийн одоо хүний гараар бүтээгдсэн энэ гайхамшиг дурсгалт зүйлсүүдийг бол одоо хүмүүс бол заавал үзэж сонирхож ингээд мэддэг байх ёстой гэдэг зүг анхны энэ одоо мэдээллээс мэдлэгээс улбаатаагаар анх ингэж бий болсон байна. Тэгээд энэ нь болохоор яг түүхэндээ юу гэж авч үздэг вэ гэхээр одоо энэ те түүхч энэ Геродот гэдэг одоо манай эртний өмнөх 400-аас нэг 425 он хүртэл амьдарч ирсэн бишээ 484-өөс 425 хүртэл амьдарч ирсэн эрдэмтэн эртний үеийн 7 гайхамшиг гэдэг юм жигсаалт хийж ирсэн юм байна. Гэхдээ яг энэ жигсаалт нь болохоор одоогор бол хадгалагдсан тийм зүйл байдаг уу? Харин Александри хотын бишээ харин одоо нэг манай эртний өмнөх 140-од оны үед Сидоны Антифатер гэдэг одоо энэ хүн энэхүү одоо гайхамшгуудын жигсаалтуудыг эмхэлж нэгтгээд энэхүү байгууламжуудын бүтцийг тайлбарсан юм уран яруу найраг төрүүлсэн юм байна. А тэгээ эндээс нь энэ уран найраг төрвөн байдаг учраас эндээс нь аваад ергөөдө хамгийн анх бол эртний юм 7 гайхамшгуулаг грекчүүдээс ялангуяа түүхч Геродот гэдэг хүнээс бол улбаатаагаар нэршлэгдэж ингэж гарч ирсэн гэж үздэг юм байна тийм ээ. Тийм. Тэгээд бол хамгийн эртний ерөнхийдөө 7 яг дэлхийн гайхамшгийг эртний 7 гайхамшигт бол эдгээр зүйлсүүд одоо багцдаг байсан. За тэгээд хамгийн ихэнд хэлэхэд бол Кизагийн Агва пирамид одоо бид бүхний мэддэгэр пирамид тийм. За хоёрдугаарт нь Вавилоны дүүжин цэцэрлэг тийм. Тэгээд энэ болохоор яг Вавилончууд барьсан нөгөө пирамид бол мэдээж Египтүүд барьсан тийм. За Вавилоны дүүжин цэцэрлэг бол манай эрд нэмэх 600 онд Вавилончууд өөрсдөө барьсан. Яг одоо л газар хөдлөлтөөр нурсан тийм байхгүй. Одоо л байхгүй тэгэл дүүжин цэцэрлэг юм айгуу том асар юм том байгууламж ингээд хөдөлдөг дүүжин шиг хөдөлдөг байсан гэж тухайн одоо үед яригддаг байсан зүйл байна тийм. За гурав дахь нь болохоро Олимп дахь Зевс юм шиг байгаа. Олимпийн бурхан Зевсийн грекчүүдийн өөрсдийнх нь одоо бий болгосон, байгуулсан, бүтээн байгуулсан. Тэгээд бас мөн газар хөдлөлт болон түүмөрт бол 5-аас 6 дахь зууны үед шатсан гэж үздсэн байт юм бэл. 12 метр өндөр юм бурхан тийм. Зевс гэхэлж ойлгомж бурхан шүү дээ. Тийм. За дараагийнх нь болохоор Эфес дэх Артемисийн сүм гэж байгаа. Тийм. Ферс грек лидисчүүд ингэж барьсан. Тийм. Тийм. Тэгээд бас шатсан. Грекийн нөгөө Артемис тэгээд грекийн домгийн одоо дарих Артемис гэдэг энэ домгийн дарих одоо зориулсан барьсан. Нийтдээ одоо 120 жил зарцуулж барьсан гэж түүхийн одоо сурвалжид бас бичигдсэн байдаг юм байна. За тэгээд дөрөвдүгүүрт нь болохоор энэ нь болохоор бас галт өмөрт шатсан шатаж одоо үгүй болсон юм байна. Тэгээд
дараачих нь үлээ. Тавт нь болохоор энэ Калигарнсийн Бодрум бунхан гинэ. 1351 онд. Тэр бас Pierce Greycoat версэн. Аха. Тэгээд нэг 45 м өндөртөө. За тийм нэг юм гоё чихэл чимгэл бүх юм барилга байсан юм байна. Аха. Тийм. Тэгээд энэ уг бас бунхан нь болохоор газар хөдлөлт. Тэгээд 1494 онд одоо байхгүй болсон юм байна л да. Тэгээд Европын тий загалмаатын айны дайны үед бол нураасан гэсэн мэт. Дайны үед одоо нурж өгсөн байх нэ. За өө яна. За тэгээд 6 дахь нь болохоор Родос айлын Гелиосын хөшөө гэж одоо бас эртний грекчүүдийн барьж байгуулсан ийм одоо бас байгууламж байгаа тий. Энэ нь болохоор грекийн нөгөө домгийн бурхны нэг Гелиос гэдэг ийм аврах хөшөө юм байна. Тэр домгийн бурхан тий. Тэгээд одоо энэ Нью-Йоркийн нөгөө эргчлөөний хөшөөтэй ерөнхийдөө бол энэ дүүцхүүц иймэрхүү том хэмжээгээрээ тий. Хэмжээтэй ийм юу хөшөө байсан гэж байгаа шүү. Тэгээд бас газар хөдлөлтөөр бас байхгүй байсан. Манайны өмнөх хондоо л тэгээд сүрээд байхгүй болсон. За хамгийн сүүлийн 7-т нь эртний 7 гаруй сүүлийн Александрийн гэрэлт цамхаг гэж одоо бас эртний л ядаргаатай юм аа. Тэгээ ин грекчүүд ер нь өөрсдийнхөө байгуулсан югаал 7 эртний 7 гаруй амьтны нэрсэн байна шүү дээ. Тэгээд яалтч байхгүй одоо тэгээд том эзэнт хөрөн байсан. За эртний грекчүүдийн барьж байгуулсан Александрийн гэрэлт цамхаг 7-т гайхамшигээр одоо бүртгэгдсэн. Тэгээд ойролцоогоор 115-135 метр өндөр байсан гэж үздэг тийм. Тэгээд бас маш урт урт хугацаанд ингэж барьж байгуулсан. Одоо хамгийн өндөр одоо том байгууламж нь бас байсан юм байна. Тухайн үедээ бол тийм. Тэгээд бас адилхан газар хөдлөлтөөр одоо ингэж устгагдаж үгүй болсон байх юм байна. За тэгээд саний дурдсан зүйлсүүд бол хамгийн анхны одоо дэлхий дээр грекчүүдийн үүсгэн одоо санаачласнаар бол эртний юм 7 юм гайхамшигыг бол ингэж нэрлэж ингэж одоо тухайн үедээ бол эртний үедээ бол ингэж авч үздэг байсан юм байна. Тэгэд саяны 7 гайхамшигын эсвэл одоо цор ганц л одоо гайхамшиг нь үлдсэн байдаг. Энэ бол нөгөө Кизагийн агва пирамид те. Египтийн пирамид үлдсэн. Бус нь бол бүгд бол устж одоо газар хөдлөлч юм уу те. Газрын өсрөн гэж орсон огт ерөөсөө байхгүй те. За тэгэд ганцхан үлдсэн нь бол пирамид байдаг те. За тэгэд ингээд эртний одоо ингээд 7 гайхамшиг бол ингэж үүсэж бий болж нэрлэж ингэж гарч ирсэн байгаа. За ингээд энээс хойшогоо болохоор дундад зууны 7 гайхамшиг руу үсрээд орчиж байгаа шүү дээ, тийм. Дундад зууны. За тэгэхээр яг дундад зууны яг байгууламжид болохоор юу гэж үздэг байсан бэ гэхээр ямар нэгэн байдлаар 7 ийм одоо 7-ийн тоонд хязгаарлалгүйгээр дундад зууны үеийн гайхамшигуд эсвэл дундад зууны үеийн дурсгал эсвэл дундад зууны архитектурын гайхамшигуд гэж нэрлдэг байсан байх тухай үедээ. Тэгэхээр яг энэ нэр томыг янз бүрийн хэлбэрээр үүсгээд цаашид ингээд үргэлжлүүлж исэн байна. Энэ жагсаалтанд орсон зүйлс одоо бүгдээрээ дундад зуунд байгуулагдсан зүйлс бол харин биш юм байна. Дундад зууны үеийн 7 гайхамшиг нь дундад зууны өмнөх эсвэл сэрэг мандалтын үеийн өмнөх 16 дугаар зуунаас өмнөх бүх үеийн одоо тэр дурсгалуудыг дундад зууны үеийн бүтээл гэж ойлгодог байсан гинэ. Тийм. Тэгээд тухайн үед бол одоо дундад зууны үеийн 7 гайхамшиг гэдэг ийм нэр томьёо бол бас тухайн үед ингэж гарч ирсэн юм байна. За энд бол болохоор саяны дурдсан эртний үеийн 7 гайхамшигуд бол одоо нэгэн ч ороогүй байгаа. Одоо яг дундад зууны үед л байсан тэр гайхамшигуудыг хэвчлэн орцсон байгаа. Тийм. Одоо энэ дэр Сотон бишээ Stonehenge гэж байгаа юм. Stonehenge, Colisee. Тийм. Тэгээ энэ Comel Шапагийн бунхан, Хятадын цагаан хэрэм, за Нанжингийн шаацсан замхаг, Хажи Софи, за Пизагийн хазгаа замхаг гэсэн энэ 7 л байна тий. Тий. Тэгээд дээрэс нь нэмэлтээр болохоор бас энэ дундад зууны 7 гайхамшигт 7-оос илүү байдаг гэсэн гэж хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр Таж Махал, энэ Карийн Саладин цайз, за Эли цогчин дууган, за Клоуни хийд гэд гих мэтчлэн одоо нэг 10 хэдэн ийм гайхамшигуудыг дундад зууны үед бол ингэж нэрлдэг байсан байна. Тий. За тэгээд хамгийн чухал одоо яг өнөө үеийн шин зууны шин дэлхийн 7 гайхамшиг бол яг одоо тодтогч хоёул хамтдаа ярих гэж байгаа тийм ээ. Ярих гэж байгаа тийм. За тэр хүртэл маш товчхон яла. Тийм яаж түүхийн хувьд яаж анх яаж үүсэв тийм. Тэгээд ер нь энэ 7 гэдэг тоо бол тэр эртний грекийн одоо төрний тэр түүхч хүн одоо ингэж 7-ыг хамгийн анх яг үзэх одоо шаардлагатай 7 юу гэж ингэж тодруулсан. Аа тэгээд тэнчэнээсээ цаашаа 7-ийн тоо бол одоо ингэж нэг юм
брэнд ч гэх юм уу те. Ингээд 7-ийн тоогоо барьаа явцсан. А тэрнээс шүү яалт ч үгүй заавал ч үгүй 7-од барьгна гэсэн юм бол байхгүй те. Тэгээ сая гэхэд ингээд 7 дундад үеийн гэж хэлсэн 7 төр нэмэгдээд нэмэлтээр 4 гэдэг ч юм уу те. Ингээд ингээд яваад байдаг. За тэгээд орчин үеэр ингээд ирсэн. Тэгээд ирсэн. За тэгээд яг нөгөө 7 гэдэг тоотой адилханаар ингээд 2000 онд яг New Seven Wonders of the World гэж одоо орчин үеийн хүний гараар бүтээгдсэн ийм 7 гайхамшигийг одоо тодруулах ийм компанид ажил өрнүүлсэн тий. Хаанаас өрнүүллээ? Швейцарт одоо Швейцар одоо байрлалтай New Seven Wonders Foundation гэдэг ийм одоо сан тий foundation гэж сан 2001 онд Швейцар төрсэн Канадын иргэн кино бүтээгч зохиолч Бернард Вебер гэдэг хүний санаачлагаар ингэж тэр санг байгуулад тэгээд ерөнхийдөө хүний гараар бүтээгдсэн энэ байгалийн одоо өв соёлыг хойд үедээ түгэх тэдгэрийг одоо хайрлан хамгаалж бусдад таниулах тийм зорилготойгоор 2001 онд одоо энэ санг байгуулад тэгээд Бернард Вебер дэлхийн одоо шин 7 гайхамшиг тодруулах юм компанид ажиллаж эхэлсэн байна. 2001 онд. 2001 онд. Аа, 1 онд. Тэгээд энэ компани болвол компани нэ энэ сан нь мэдээж түрүүний хэлсэн шиг 7 гамшиг тодруулах. Тэгээд хамгийн их нь бол яг ингээд 200 одоо байгууламжийг шилдэг дурсгал одоо дурсгал байгууламжууд 200 одоо ийм байгууламжийг сонгосон. Бүх маш олон эрдэмтэд судлаачид түүхчдэд холбогдож орон бүрийн тий. Тэгээд тэдрээс одоо ийм 200 гаруй шилдэг ийм дурсгалын байгууламжуудын нэрс болон тэдний мэдээллийг болж олж авсан байна. Олж авсан. Тий, хамгийн ихэнд. Тий. За тэгээд цаашаага тэр 200-аасаа 21 одоо яг сүүлчийн яг эцсийн байдлаар 21-ийг тодруулсан. Тодруулсан. За энэ 21-ийг тодруулахдаа яаж тодруулсан бэ гэхлээр хид хідэн одоо ийм шалгуураар тодруулсан байна. За хамгийн ихнийх нь болохоор цаг хугацааны хувьд хүн төрөлхтний түүхэнд аль болох одоо их олон жилээр ингэж дамнаж хүний одоо түүхийг өгүүлж чадхуйц цаг хугацааны хувьд тийм. Тэгэхээр одоо хэр урт байснаар нь тодорхойлж байгаа. Аа хэр одоо хідэн зууны дамнсан бэ гэдгээр нь шалгуулж байгаа тийм. Тийм. Аа хоёр дахь нь болохоор одоо их тэр барилга байгууламжийн чанар тийм. Аа одоо энэ ингээд одоо өчнөө сая жил 100 мянган жилээр ингэж байж байгаа барилгууд одоо хүн төрөлхтний одоо ингэж яаж тэр байшин барилгыг ингэж одоо хүртэл авч үлдсэн бэ? Чанартаагаар нь чанартаагаар нь бэ тий. Тий. За энэ ингээи хоёр дахь шалгуур нь. Гурав дахь нь болохоор мэдээж одоо дэлхийн бүх улсууд хаанаас ч хамаагүй дэлхийн өнцөг болон хаа ч хамаагүй байрлж байгаа байшин барилга одоо тэр хүний гараар бүтээгдсэн тэр олдворууд бол энэ газар зүүн байрлал. Газар зүүн байрлалаар гэдэг дээр бол бүгдээрээ бол ямар нэгэн тийм хориглох зөвхөн тэндээс гэсэн юм бол байхгүй аа энийн бас тийм нэг талаараа тийм тэгээд дөрөвтх нь болохоор соёлын болон artistic and cultural value гэж аахгүй тийм урлаг болон соёлын үнцэн урлаг болон соёлын үнцээр нь бас ингэж шинэ төрлөсний түүхэнд одоо хэр их нөлөө үзүүлсэн тийм урлаг соёлын үүднээс хэр их одоо өр нөлөөтэйсэн хөндлөлт нь тийм тухайн барилга байгууламж тийм. За тэгээд дараагийнхан шалгуур нь болохоор одоо хэр одоо дэлхийн түвшинд танигдсан байдлаар нь алдар цуутай байдлаар нь тэгээд дараагийнх нь болохоор diversity буюу одоо аль болох олон одоо улс олон одоо нийгмийн одоо төлөөлөл болж чадах байц. Даяарсан байна уугүй? Даяарсан байна уугүй гэдэг нь. За тэгээд иймэрхүү байдлаар ингээд яг тэр сангийн профессор доктор Федерико Мейер Заргоза гэдэг хүнээр ингэж тодорхойлуулсан энэ бүхэн баг экспертүүдийн баг энэ 200 нөгөө нэг тодруулж гарч ирсэн сонголтууд дундаас хамгийн сүүлчийн 21-ийг ингэж ийм шалгуураар 2006 оны 1 сарын 1-нд 21-ийн ширхэгийг одоо ингэж гаргаж ирсэн байна. Энэ хооронд бас 5 жилийн нөр их хөдөлмөр болсон байх шүү дээ. Тийм хооронд тийм. Тэгээд 21-ээсээ цаашаа
дараагийн ажилд орсон тийм дараагийнхаа одоо дэлхийн нийтийн санал асуулгыг өгсөн бүр дэлхийн нийтийн санал асуулгыг интернет болон утсан хэлбэрээр нийтдээ бараг 200 сая шахуу хүмүүсээр ингэж сонгуулж аа тэгээд нөгөө хамтран зохион байгуулсан хүмүүс нь болохоор тусламж авсан шүү дээ бас тэдэр нь болохоор нөгөө нэг юу байлаа аа нөгөө юу байсан аа юу гцсэн байлаа би юу гэж уншижсэн юм бэ? ЮНЕСКО юу? Биш а ЮНЕСКО биш биш. Ерөнхийдөө нэг маш олон одоо ийм телевиз радио аа тийм тийм бид нартэй ингээ хамтраад телевиз радио одоо сэтгүүл маш олон ийм байгууллагуудтай ингээ хамтраллынхаа үүднээс эдгээр одоо энэ дараах юм үйл явцуудыг болсон гэж зохион байгуулсан байгаа. Дэлхийн нийтийн нөгөө санал асуулга явуулагч нь хэцүү шттэ. Дэлхийн нийтээс асуу. Тэгээ 200 сая хүн хамруулна гэдэг бол зөвхөн энэ одоо фаундейшны хүмүүс энэ баг одоо хийгээ явуулах чадах зүйл биш учраас сайн миний дурдсан. Өргөн хүрээгээр ингэж явж байгаа тий. Тэгэхээр энэ санан угаасаа ингээд анхнаасаа байгуулалтаа тэр чинээ одоо ингээд хөрөнгө босгох хэрэгтэй болно шттэ тий. Тэрийг болохоор компаниуд, ТВ-нүүд одоо медиа компаниуд, event organizer одоо компаниудтай ингэж нийлж commercial partnership хийсэн гэж байгаа хгүй. Одоо ин бизнесийн худалдааны одоо хамтрал гэхүү те. Тим юм хийсэн. Тэгэхээр одоо мэдээж яаж ажиллаж гинэ гэхээр тэр комп одоо телевизүүд, медиа компаниудаас одоо мөнгө босгоод тэр бүс босгосон мөнгөөрөө энэ компанид ажилдаа зарцуулна. Тэрэнд нь одоо цаашаа олон нийт түгээхэд тухайн тэр телевиз, медиа компаниуд олон нийт рүү одоо интернет рүү зурагтаар ч юм уу, утсаар ч юм уу одоо ийм санал хураалт ингэж явж гин гэдгийг цухан одоо энэ сугаараа дамжуулж олон нийтэд одоо ингэж хүрэх те. Ийм байдлаар ингэж явсан байна. Ямар нэгэн одоо одоо улсын засгийн газар такс төлөгчдийн мөнгнөөс бол татвар төлөгчдийн мөнгөөрөө болоогүй юм тийм. Тэгээ энэ нь болохоор маш амжилттай одоо ийм олон нийтийн санал асуулга бол болсон гэж үздэг тийм. Дэлхийн хэмжээнд явагдсан маш том санал асуулга маш амжилттай явагдсан. Тэгээ энэ нь нэгдүгээр болохоор эдийн засаг болон одоо дараагийн энэ санал асуулга явагдсны дараагаар болохоор эдийн засаг болоо бизнес тухайн аялал жуулчлалыг бол хөгжүүлэхэд асар том хувь нэмэр оруулсан гэж үздэг. Тийм үү? Яг үнэн. Тэгэж сонссон. Одоо засгийн газраас 1 доллар аваагүй мөртлөө харин эргүүлээд одоо яг тухайн тэр орнуудад, орон нутаг, улсад ингээд жуулчдынхаа татах хүмүүсийн одоо анхаарлыг тухайн улс руу татах гэдэг ч юм уу, тийм үү? Тиймэрхүү байдлаар бол маш их үр өгөөж өгсөн байгаа. Яг зөв. Тийм. За тэгээд энэхүү байгууллага маань болохоор ингээд дэлхийн нийтийн санал асуулга бол явагдсан. За тэгээ энэ санал асуулгын дүнгээр 2007 оны 7 сарын 7-нд дэлхийн 7 гайхамшгийг зарласан байна. Цанцран цараран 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 21-р зам фокс боллоо. За ингээд та бүхэнд яг одоо дэлхийн те 2007 онд гаргасан 7 сарын 7-нд гаргасан 7 гайхамшгийг та бүхэнд одоо зарим нэг ихэнх та бүхэн мэдэх бах. Тэгээ энэ 7 гайхамшгийг аль бисаар хүргье. Тэгээд хамгийн ихэнд болохоор за хятадын цагаан хэрэм гэсэн байна. Хятадын цагаан хэрэм. Хятадын цагаан хэрэм. За тэгээд хятадын цагаан хэрэм бол мэдээж манай эриний өмнөх 5-аас одоо 16 дугаар зууны хооронд бол ингэж байгуулагдсан маш урт одоо километрийг үргэлжилсэн ийм одоо шууд хэлэхэд бол Монгол улсаас те хүн нүүрнээс ахуулаад Монгол улсын одоо тэр дайрал довтлогоонуудаас хамгаалж барьсан одоо хан хэрэм байгаа тийм үү. За энэний талаар бол монголчууд бол маш сайн мэднэ. Тийм тэгээд энэний талаар маш олон одоо түүхүүд байдаг тийм. Тэгээд бид нар бол өөрсдийнхөө улсаар бол маш их бахархдаг одоо цагаан хэрмийг хараад бахархдаг шүү дээ тийм. За тэгээд энэ бол мэдээж 7 гайхамшигт нэгт бол зүй ёсоор ингэж орсон байгаа. За тэгээд хоёр дахь зүйл нь болохоор хоёр дахь нь Петра. Петра. За Петрагийн талаар манайхан хэр юм мэдээлэлтэй байна. Чад Петрагийн талаар мэдээлэл байна. Петрагийн талаар Петра буюу нөгөө хотын одоо суур те. Йордан буюу одоо Палестин одоо орчин үеийн Палестин Йорданы одоо ойрхон орнууд гэсэн үг шүү дээ те. Энд одоо орчдөг эртний хотын одоо суур гэх үү те. Одоо хот шүү дээ уулын хот те. Тэгээ одоо бол хотын төөр те. Суур гэх юм а те. Тэгээ энэ Петра нь болохоор яг тухайн үед бол маш чухал юм
худалдааны юм хоёр замын уулзалт байрладаг байсан гэж байна үгүй тий. Тэгэд энэ уулзалт байрладаг байсан учраас худалдаачид аялагчид одоо энэ Петр хотоор ирээд ус уус унддаг ингэ золгодог байсан. Гэтэл яагаад бас үгүйрэн байхгүй болсон бэ гэхэлэр тухайн үед болохоро одоо ромчууд дорн зүгт далайн гарах гарцуудыг нээснээр хуурай замын одоо худалдаа зогсонгүй байдалд ороод далайн одоо нэг худалдаа эхэлсэн байж тээ. Тэгээ Петр хотыг зорих хүмүүсийн тоол багаснаас элсэн дунд орхигдсон хот болон үлдсэн байна гэж ингэж үздэг юм байна эрдэмтэд. Тийм за тэгэхэд мэдээж хэд Петр хот одоо хэрхэн яаж байгуулагдсан тээ. Одоо тухайн юм газрын одоо хад асахтай хэсгийг бол одоо тухайн үеийн уран дарахчууд бол маш одоо нимбаалан тээ ингэж одоо сийлж гэх юм уу тээ хадна гэдэг чи үүдэх үлээ сийлж сийлжлэх юм да тээ сийлж ингэж урлаж юм барьсан юм хот байдаг бах нэ. Тийм тэгээд доторх одоо юу гэх юм хот даяар бол 200 орчим усны одоо юм хураагуурыг өөртөө бий болгосон гэж байна. Ийм системийг бий болгоод тэгээд бороон ус, борооны усыг ингэж одоо хурааж авснараа усныхаа хангамжийг ингэж сайжруулдаг байсан. Тэгээд 25 км дотор орших булаг, шанд, гол гэд бүхий л одоо усны их үйсрийг одоо энэ хоттой ингэж татдаг байсан гэх мэтэл. Бас л тухайн одоо инженерийн гайхалтай зохицуулалтыг тухайн эртний үед бол ингэж хийжсэн байх. Жишээ нь тийм. Тэгээд өнөө үед бол одоо энэ Петра гэдэг хотод бол нэг хагас сая орчим жуулчад бол хотыг харахын тулд Йордныг одоо зорддог болсон. Тэгээд Петрад очиод бол Сикийн сэрүүхэн юм хавцлаар 1 км орчим явсны дараагаар Эрдэнсийн сан химиг одоо маш том юм байгууламж өгцдөг гинэ. Энэ нь болохоор 1-р зууны үеийн байгууламжуудаас хамгийн сайхан хадгалагдсан үлдсэн барилгад одоо тооцогддог байх нэ. За хэрвээ та Йордан хотод очиод та энэ Петра хотыг үзэх юм бол 1 км орчим яваад Эрдэнсийн сан гэдэг юм байгууламжийг үзэх боломжтой байна шүү. За товчхондоо. Тийм, манайхан бас мэдэх хаяг нэг юм уулын дунд ингээд цааш ухаан хайцсан юм шиг ингээд яг ингээд нэг доор нь яг ингээд тэр одоо бас амар их ажиллагаатай л тухайн үедээ бол ингэж хийжсэн юм байгаа. За дараагийн 3-р нь болохоор аврагч хийстийн хөшөө байгаа. Бразилийн Рио де Жанейро хотод Коркавадо гэдэг юм уулын дээр уулын орой дээр ингээд гараа алдсан зогсож байдаг Иесус Христийн одоо алдартай хөшөөгаа тий. За тэгээд энэ хөшөө болохоор Рио де Жанейрогийн одоо бэлэг тэмдэг болсон хөшөөгаа. За тэгээд энийг төмөр бетоноор ингээд хийж исэн. Хөшөөний өндөр нь бол 38 м, тавцан нь ингээд 8 м. Тэгээд нийтдээ 1145 тонн жинтэй. Ингээд алдсан гарын урт нь бол 30 м байт юм байна. Тэгээд жил бүр дор хаяж 1.8 сая жуулчин бол зөвхөн энэ хөшөөг одоо зорж ирдэг. Дэлхийн цэг бүрээс. Тэгээд энэ хөшөөг барихаас өмнө төмөр замыг одоо энэ ийшээг энэ уул руу ингээд жижигхан галт тэрэг юм тавьсан байсан юм байна. 1882-84 онд. Тэгээд дараа нь энэ хөшөөг барих үед ингээд барилгынхаа материалыг энэ жижигхан галт тэрэгээр бас зөөдөг байсан юм байна л да. Тэгээд хөшөөг барих ажил нь бол нийтдээ 9 жил үргэлжилсэн. 1922-1931 он хүртэл ингээд 9 жил үргэлжилсэн байт юм байна. Тэгээд нээлттэй ингээд 1931 онд хийжсэн. Хөшөөний анхны загварыг Карлос Освальд гэдэг юм зураач хүн гаргаж ирсэн юм байна. Тэгээд гаргасан загварынхаа дагуу л ингээд Христийг гараа алдсан байдалтайгаар бүтээсэн нь л ингээд холоос харахад л загалмай шиг харагддаг тийм. Тийм. Тэгээд хөшөөний суурийг бол нөгөө анхандаа дэлхийн бөмбөрцгийн хэлбэртэй өгөн хийхээр төлөвлөж ирсэн юм байна л да. Гэхдээ яг хийх явцдаа бол энэ арай жоохон өөрөөр шийдэж одоо гантхин суурин дээр ингэж чимсэн одоо ийм мөргөлийн сүм байт юм байна. Суурнд нь. Тэгээд хөшөөний суур хэсэгт өргөдөг шат нь ингээд нийтдээ 220 яг ийм гişвүртэй чич үзэх юм бол тоолч үзээрэй. Яг 2 гэж. Өө алдчихлаа гэдээ ошиг басна. 199 дээр ирнэ. За дэрж. Тэгээд бразилчууд яг энэ 22 гişвүртэй энэ шатыг болохоор каракол буюу одоо дун хорхоо гэж очилт юм байна. Тийм. Тэгээд тэгээд хоёр бас сонирхолтой энэ юу нь 2010 оны 4-р сард энэ хөшөө анх удаага яг нөгөө
оо гэмт хэрэгтнүүд те босромыг үйлчлэлтийн гарт орчихсон юм байна. Тийм. Тэгээд Христийн нүур болон гарн дээр нь муурыг гэрээс хөөхөд хулгнууд бүжнэ гэсэн өгүүлбэрийн хар будгаар ингэж бичижсэн юм байна л да. Тэгээд мэдээж тор тэр дор нь одоо тэр бичээсийг харьлахсан. Ой солиотой нөхдөт ахна тий. За тэгээд дараагийн гайхамшиг бол дөрөвдөх гайхамшиг үү тий. Дөрөвдөх гайхамшигаар за Перугийн Мачу Пикчу хотын төр орд юм байна. Мачу Пикчу. За Мачу Пикчу гэдэг нэр нь болохоро эртний одоо ийм оргил одоо хуучин ийм оргил гэсэн утгатай өгөөд бөгөөд одоо өнөөгийн Перу улсын одоо нутаг дэвсгэрт орчдөг эртний Америкийн хот гэж үздэг байна. За тэгээд энэ хотын далайн түвшнээс бол 2450 м-ийн өндөрт байрладаг Уран Баба голын сав газарт орчдөг байна. Гоё усна. За одоо Мачу Пикчуг бол одоо Тэнгэрийн хот эсвэл одоо Үүлэн дундах хот одоо зарим тохиолдолд баг Никуудын гээгдсэн хот гэх зэргээр одоо нэрлсэн байдаг юм байна. За зарим археологчид бол энэ хотын одоо Инкуудын агуу удирдагч одоо Бачу Кутикийн орогнуулахад зориулсан босгосон гэж үздэг. Тэгээд ойролцоогоор бол 1440 оноос одоо 1532 он хүртэл буюу Инкуудын нутагт бол Испаничуудын товтлсон үе хүртэл оршин тогтнож байжээ гэж үздэг байсан байна. За тэгээд гинт одоо 1532 онд бол энэ хотын оршин суугч чигтэй байдлаар орс үргээ алга болсон дүүтэй гэж үздэг юм байна. Тайцсан бүүм те. Нөгөө бол яриа дээр гэсэн. За тэгээд нэг сонирхолтой мэдээлэл нь ЮНЕСКОгийн ЮНЕСКОгийн дэлхийн өвд орсноос хойш энэ Мачу Пикчу хот маань хотын туур маань жуулчдад дарагдаж эхэлсэн байна. За өдгөө өдөрт өдөрч шүү зөө манайха 2000 орчим жуулчин энэ гайхамшиг үзэл сонирхоор ирдэг болсон байна. Тэгэхээр энэ хивээр хадгалахын тулд одоо бүр ЮНЕСКОгийн жуулчны тоог бууруулж өдөрт дээд тал нь 800 жуулчин зорчуулах юм шаардлагыг тавьсан байна. За тэгээ энэ шаардлагыг харин тавьсны дараагаар бол одоо Мачу Пикчуг бол аюул занал хийлж буй дэлхийн өв гэсэн ангиллаар хасах шийдвэр ингэж гаргаж ирсэн байна. За тэрнээс өмнө бол 2000-аар дарагдаад жуулчны хөлөнд дарагдаад баг үгүйрэн байхгүй болох хэмжээнд бол хүрч ирсэн байх нэ. Тэгэхээр яг тухайн одоо улс юунда яг жуулчдыг татаж эдийн засгийн үр нөлөө үзүүлж байгаа боловч эсвэргээрээ тухайн нөгөө байгалийнхаа өв зүйлдээ одоо бас жоох юм хортой ч юм уу те. Тийм байна. Яг авах хэвээр хүмүүсийнхэн тоог яг аль биесээр яг зүг авахгүй л те. Тийм. Нэг талаар бас энэ гайхалтай турсамж байгаа. Тэр нөгөө жуулчд ингээд шавал эхлэнүүд ер нь жоохон онцгүй болчихдээ шүү дээ. Ярьдаг шүү дээ. Бич мич гэсэн дээр нэг ч юм уу те. Жуулчд мулчдын очтгүй хэсэг нь амар гоё байдаг шүү те. Хүмүүс амар очтдаг гэсэн ингээд угаасаа жоохон онцгүй болчихдаг. За тэгээд тавдах гайхамшиг. Тавдах гайхамшиг бол Чичан Ица гэдэг гайхамшиг байна нэ. За чи энийг тайлбарлаач. Чичан Ица. Би юу? А тэгэд би юу? За тийм Чичен Ица гэдэг бол бидний одоо нөгөө Apollo Kips гэж одоо маячуудын тухай кинон дээр те Мэр Гибсон найруулагч найруулсан энэ кинон дээр бол гардаг. Та бүхэн одоо ингэ харах юм бол гэхдээ энэ Чичен Ица гэдэг нь болохоор одоо яг энэ хотынхын нэр те эртний хотынхын нэр нь тийм тэгээд бидний одоо тэр нөгөө нэг хардсан хүний толгоо өнхрүүлдэг ямиг бол Кукалькани сүм гэж одоо Испаниар бол Эль Кастильо гэж юм нэрлдэг ийм цам сүм байдаг. За тэгээд энэ Чичен Ица гэдэг нь болохоор одоогийн орчин үеийн Мексикийн Юкатан хойгийн өмнөд хэсэгт оршдог. Эртний одоо маячуудын омгийнхны одоо улс төр соёлын түүн байсан газар гэж байгаа. Эртний одоо маячуудын хэлээр бол Ица омгийн худаг гэсэн утгатай юм байна. Чичен Ица гэдэг үг нь. Тийм. Тэгээд Чичен Ица хотыг манай эртний өмнөх 7-р зуунд манай эртний 7-р зуунд одоо босгосон. Гэж түүхчид бол үздэг. За тэгээд туурийг нь хоёр хэсэгт хуваадаг юм байна. Эхний хэсэг нь бол манай эртний 6-аас 7-р зуунд маячуудын үед хараалагдах барилга байгууламжуудыг ингээд ерөнхийдөө багтаадаг. Үлдсэн бүлэгт нь болохоор манай эртний 10-аас 11-р зууны толтекчуудын үед хараалагдах барилга байгууламжуудыг багтаадаг юм хоёр бүлэгтэй. Тэгээд 10-р зуунд энэ хотыг толтекчууд эзлэн авч улмаар 11-р зуунд
нийслэл болгосон. Аа тэгээд цаашаага 1178 онд тухайн үеийн одоо индианчуудын толгойлогч байсан Хунак Кил гэдэг одоо хүний удирдлагандор нэгдсэн одоо Маяпан, Ушмал, Ицмал гэдэг юм улсуудын дайчид чичээний эцэг хотыг эзлэн авч одоо бүснүүлсэн. Ингээд цаашаага 16 дугаар зууны дунд үе гэхэд чичээний эцэг хэдийн одоо балгас сулч хувьсан байсан. Аа. Үлдсэн оршин суугчд нь 1191 онд бас ачаргалтайгаар байхгүй бол. Гинт орхио явуулсан гинэ гонигтай юм байна тий. Тэгээд үүний нууцыг одоо бол ерөөсө тайлаагүй байгаа гэж байна. Тэгээд Мексикийн нутагт дэвсгэр цөмрөн орсон Испани одоо колоничлогчд тий Майя омгийнхны судруудыг шатааж лам нэрийг нэгүтгсэн тул тус эцгийн түүхэн өнөөг хүртэл нууц хэвээрээ бол одоо ингэж байсаар байгаа. Тэгээд чичээний нийцээгийн нутаг дэвсгэртүүд бол одоо археологчд маш их одоо малтал ингэж явуулснаар одоо тухайн үед байсан ийм одоо барилга байгууламж түүхэн юм дурсгал газруудыг бол олж нээсэн. За тэднэрт нь бол товчхон хэлжээ. Энэ төрөний миний нөгөө хэлсэн хүний толгоо өнхрүүлдэг гэсэн тэр Эль Кастелио гэдэг энэ сүм байт юм байна. Тэгээ дөрвөн шаттай пирамид дээрх одоо дайчдын сүм ийм сүм байт юм байна. Тэгээд ягуарчуудын сүм болон Каракалын одон орны судлалын төв гэж үү тэ. Үз одон орны судлалын тэ. Тэгээд бөмбөг толомийн 7 талбай гэдэг одоо юм толомийн юм талбай нөгөө нэг хүүхэлтэн дээр хүүхэлтэн дээр гарсан шүү дээ нөгөө нэг бөөрнхи олоод бөксөөрөө ингэж заавал зохиж ингэж оруулаад тийм гар хөл заавал оролцох тэгээд хүн бөксөн ялагдсан баг нь болохоор толгоологч ин алаа цусаараа буддаг тийм тэгээд за тийм ер нь бол нэг иймэрхүү ийм түүхэн үг бол археологчд ингэж олж нээсэн байт юм байна. Аха за тэгээд сая хэд дээр авчлаа 5 дээр авчсан тийм одоо 6 дахь гайхамшиг тий. За шинэ үеийн 7 гайхамшигын 6 дахь гайхамшиг бол Колизей. За Колизей бол манай эртний 80-ад оны үед бий болсон Италид байдаг. За Колизей нь болохоор Ром хотны одоо орших аврах том одоо амфитеатр юм. Театр. Амфитеатр. За тэгэд тухайн үед Ромын эзэн хааны одоо Веспасианы одоо зарилгаар эхлүүлсэн уг байгууламж бол Титийн үед буюу за манай эртний өмнө 72 он гэдэг юм байна. Тэрнээс 72-оос 8 жилийн хооронд бол баригдаж дууссан. За тэгээд Колизей бол нэг 50,000-аас нэг 80,000 орчим үзэгчийн багтаамжтай бөгөөд одоо уртагдсан юм бид бүхэн баг мэднэ дээ. Тийм дугуй хэлбэртэй. Гадна талдаа бол ийм номон хаалганы хэлбэр өгөхий. 3 давхар нийтдээ 240 ийм цонхтой ийм одоо театр байдаг юм. За тэгээд энэ одоо цонх нь болохоор ямар зориултай гэхээр үзэгчдэг одоо амрах те жижиг худалдаа хийх өрөөнүүд энд багтсан байдаг. Тэгээ энэ байгууламжийн одоо гадна талыг бол гантихаар өнгөлөөд 64 том хаалхаар үзэгчд орж ирэх юм зориулттайгаар бол ингэж хийсэн байна. За тэгээ тайлснаас 4 м өндөр ханаар заагласан 80 игнээ юм судалтай ийм том театр байдаг юм хэ. За тэгээд мэдээж бид бүхний зарим кинон дээр үзсэн бол Гладиатор гэдэг кинон дээр тийм Ромын язгууртнууд одоо зориулсан суудлууд байдаг тийм. За тэр кинон дээр бас дээрэс нь газар доогуур хонгил гардаг. За тэгээд Колизей хэрвээ таагүй санаж бол мэдээж дээгүүр бол дээвэргүй байгаа. За тийм учраас тухайн үед бол бороо орсон үед бол одоо тийм халуунор төнсөн үед бол дээгүүрээ ийм зотон сарвчин одоо тийм татлаг олсол театрыг ингэж бүрхдэг байсан юм байна тийм. За тэгээ 2-3 дугаар давхрууд бол эрд зэргийг одоо илэрхийлсэн гантиг баримлуудаар одоо чимгэлсэн байдаг байсан. Байдаг байсан. Гэнэ өөрөө байсан шиг байдаг бах нэ. За тэгээд амфитеатр нь болохоор 846 тохоо буюу 258 м өндөртэй. За тэгээд энд бол бид бүхний хамгийн сайн мэдгэр нөгөө гладиаторуудын эрүүл одоо тулаан, за махчин аратнуудын одоо хоригдлуудыг хэрхэн идэж байгаа бол мэсчин боолуудын амьдтийн одоо эсрэг тултаануудыг энд бол явуулдаг юм. Нэг талаараа бас нэг юм тухайн үеийн одоо юм соёл тий багцсан одоо нэг юм театр гэдэг байна юм байна. За одоо Колизейд бол Ромын эзэнт гүрний иргэдэг одоо хөнөөдгүй юм хуйлтай, журамтай ч юм уу тий тухайн үеийн олдж ирсэн боолууд энтриг одоо ингэж хооронд нь. Тэгээ ер нь одоо Библиэл дээр ч юм уу маш олон түүхийн их сурвалжууд бол Ром одоо маш том эзэнт гүрэн байсан учраас өөрөө тухайн зүг Ромын эзэнт гүрний одоо нэг иргэн байхад бол маш том эрэх дарахыг эдлэлдэг одоо энэ зүйлсүүд мэдээл одоо юу гэмдэ түүхийн их сурвалжууд бол байдаг шүү дээ. За Колизей энэ бол 6 дахь гайхамшиг шинэ үеийн. За 7 дахь гайхамшигаар
7-р гайхамшиг бол таж махал байгаа тийм. Таж махал. За тийм тэгээд таж махал бол энтхэгт оршдог. Аа тэгээд таж махал нь болвол одоо түүхийн тэр үндс нь болон одоо хайрын тэр түүх тий. Тэгээд тэр тухайн барилгынхаа одоо тэр гайхамшигт одоо харагдах тэр гайхамшиг гоё байдлаараа бол бас ингээд сайн сайн жуулчдаг ингэж татдаг. Аа тэгээд таж махал нь бол энтхгийн Агра гэдэг хотод оршд юм байна. Тийм тэгээд энэ нь бол Мумтаз Махал гэж хааны томб гэж үг юм бэ. Булш гэж. Бунхан. Бунхан. Бунхан өөрийнх нь эхнэр Мугхал хаан нь юу юм бэ шүү? Шах Жахан юм байна. Аа тэгээд тэрний эхнэр нь болохоор Мунтаз Махал юм байна л да. Одоо Мунтаз Махал та зориулсан бунхан юм байна шүү дээ. Энийг үүтэ зориулсан бунхан. Тэр эхнэрийнх нь бунхан. Тэгэхээр хайртай л үуч. Тэр эхнэртэй зориулж ингэж барьсан. Тэгээд тэр хаан болыг үнэхээр яг тэр хатандаа бол үнэхээр ингэ хайртай байсан те. Тэгээд хүүхлийнхэн дараа тэр хайртай хүндээ зориулад өөрийнх нь бунхныг одоо ингэж 1632 онд ингэж байгуулж зарлаг гаргаж ингэж бариулж ирсэн юм байна. Тэгээд энэ бунхан нь одоогийн орчин үеийн одоо үнэлгээгээр бол нийтдээ 827 сая доллартай тэнцвэц ийм зардал гаргаж хийж ирсэн юм байна. Тэгээд 1983 онд Таж Махалыг одоо ЮНЕСКОгийн одоо Heritage Site гэдэг те одоо дэлхийн одоо өв соёлт газар гэдгээр ингэж тооцож авсан тийм бүтэж авсан. Тэгээд жил болгон дунджаар 7-оос 8 сая жуулчдыг ингэж хүлээж авдаг ийм том байгууламж баха. За энэ бол дэлхийн 7 дахь гайхамшиг байлаа. Шинэ үеийн шүү тийм. Шинэ үеийн 7 дахь гайхамшигаар ингэж нэрлэгдсэн байх нэ. Дэлхийн нийтийн санал асуулгаар бол ингэж орсон байна. За тэгээд 8 дахь бас гайхамшигт нь бас нэг юу ордог юм байна. Бидний мэддэг нөгөө Гизагийн агуу пирамид буюу Египтийн пирамид ордог юм байна. Тэгэхээр энийг бол хүндэтгэлийн үүднээс орулсан байдаг юм байна. Яагаад хүндэтгдэв гэхээр бүтээр хамгийн ихэнд дурдсан нь эртний 7 гайхамшигт хамгийн ихэнд ордог пирамид байсан. Бүр эртний гайхамшиг тэр 7 гайхамшигт цорын ганц үлдсэн гайхамшиг бол ерөөсөө энэ агуу пирамид. Тэгэхээр энэ пирамид бол өнөөг хүртэл одоо хүртэл байдаг. Тэгээд манай эртний өмнөх бүр 2560 оны үед байгуулагдсан. Энийний түүх судрууд бол яг тухайн үед бол өнөөдөр бол техник технологи хөгжчихсэн маш одоо бүхэл одоо өндөр байрлаг байгууламж гэдэг барих боломжтой болсон шүү дээ. Гэтэл 3800 жилийн турш энтхгийн энэ Гизагийн одоо энэ бунхан маань болохоро 3800 жилийн турш дэлхийн хамгийн өндөр барилаг байгууламжаар яг орчин үеийн одоо нөгөө бидний одоо Нью-Йоркийн том барилгууд гэдэг ч юм уу тийг орчин үеийн хотчилт үүсээд одоо skyscraper гэдэг одоо юм тэнгэр багнтсан том байшингууд баригдах хүртэл нийтдээ одоо 3800 жилийн турш хүн төрөлхтний түүх нь хамгийн өндөр одоо барилга байгууламж байсаар ирсэн тий. Тийм. Тийм. Тэгээд Гиза пирамид бол хамгийн одоо том одоо хэмжээгээр нь шүү дээ тий. Тийм хамгийн том хамгийн хуучны одоо эртний 3 пирамидын нэг юм байна л да. Тэгээд Египт судлаач хүмүүс бол нийтдээ энэ эднийг байгуулахад 10-аас 20 жил ингэж зарцуулагдж хийсэн гэж яг ингэж одоо таамагладаг. Тийм тэгээд түрүүний хэлсэнчлэн одоо тухайн үед одоо бол ингээд тэгээ тоног техник төхөөрөмж ингээ хөгжсөн үед болвол яг хуу ингэж Египтийн пирамидыг ингэж байгуулах боломж нь бол байгаа. Гэхдээ тухайн үед бол яг яаж барьж байгуулсныг одоо бол одоо ч хүмүүс бол нээж оолж бол мэд чаддгүй. Аха. Тийм бол байгаа. Аха. Тэгэхээр маш олон одоо боолуудыг ч юм уу те энэ дээр бол ашигласан байхаа л гэдэг таамаг гардаг шүү дээ. Бас нэг баримтат кинонууд бол бас байдаг те. Тий. За тэгэхэд саяны дурдсан 7 буюу 8 дахь одоо хүндэтгэлийн үднээс орулсан гэд пирамидыг оруулмал 8 гайхамшиг маань 2007 оны одоо 7 сарын 7-нд бол ингээд дэлхийн 7 гайхамшиг шинэ дэлхийн 7 гайхамшиг ингэж анх ингэж зарлагдж исэн байх нэ. За өнөө хүртэл тэгэд энэс гадна маш олон
одоо энэ зарласан энэ явуулсан энэ фаундейшн маань маш амжилттай явагдсан. Тэгээд энэ 7 газар болон дараах энэ газруудад бол маш олон олноороо хүмүүс аялалж уучлал хөгжсөн. Дээрэс нь энийг бол одоо ингээд ЮНЕСКО-гийн өвд бүртгэхийн бүртгээд хамгаалахын хамгаалж ингэж авсан байгаа. Тэгэхээр анх нөгөө үүсгэн санаачилсан хүний бол одоо тэр зориг бол ингэж биелсэн. Амун дээрэс нь маш их үр өгөөж бол өгсөн байна. Энэс гадна улс болгон өөрсдийн эсвэл үндэстэн болгон өөрсдийнхөө гайхамшгуудыг одоо тий нэрлэлж судалж бий болгосон байна. Дээрэс нь нэг юм тренд болсон. Тий тренд болсон тий. Тэгэхээр энэ гайхамшиг маань зөвхөн хүний гараар баригдсан байдаг бол энэс гадна өөр бол төслүүдийг бас ингэж хэрэгжүүлж эхэлсэн байна. Жишээлбэл 2011 оны үед болохоор за зөвхөн одоо тий хүний гараар баригдсан чи одоо тэгвэл одоо дэлхийн юм гайхалтай байгалийн одоо тий өөрөө ингээд бий болсон гайхамшгуудыг одоо олж илрүүлье гэдэг хөдөлгөөн ч юм уу тий тэгээ ингээд фаундейшнууд ингээд ар араас ингээд гарч ирсэн тий компанид ажиллууд тий яасан тий тэр 7 байгалийн гайхамшигын бас зүгээр яг сонирхолтой хэлчихэд Америкийн Grand Canyon гэдэг хавцал байдаг тий Grand Canyon тэгээд Парикутин гэдэг одоо Мексикийн Микаокан гэдэг юм газар оршдог юм юу том кафедрал тэгээд кафедрал гэний чи юу кафедрал биш штэ sorry кафедрал гэхэр чин хүний нөгөө нэг гараар байгуулсан юм болчих штэ тэ наачаараа өөр мэтэр нөгөө юу нөгөө галтгуулахгүй сүнсэн галтуул тийм сүнсэн галтуул тэгээд гуравтхан нь болохоор аврора буюу нөгөө туйлын туяа тэгээд нөгөө Виктория Фолс гэдэг Викториягийн нөгөө хүрхрээ Зимбабвед байдаг тэгээд Харбор оф Рио де Жанейро гэдэг одоо Рио де Жанейрогийн одоо тэр болон гэхүү те Харбор гэдэг чинь болон ингээд тэгээд Грейт Барьер Риф гэдэг одоо юм шүрэн арал ингээд австралийн юм шүрэн арал тэгээд Эверестийн ойрол гэд ингээд 7 байгалийн Эверест ойрол гэний одоо уулна тий аха ойрол нь бол яг 7 дэлхийн 7 гайхамшиг гэсэн юм аха миний уншсаар бол энэ мэдээлэл бол CNN-с агентлаар тодорхойлсон байна тий тэгээд 8 дахь одоо сүүлд нэг юм Америкчуудын дунд нэг яриа гарсан болохоор нөгөө нэг Niagara Falls шүү дээ тэрийг 8 дахь гайхамшигаар нэрлсэн гэж албан бусаар шүү за тий нэрлсэн юм бас яриа бас сүйл гарсан байсан. Тэгээ энэ бол үнэхээр бас гайхалтай юм юм байгаа шүү дээ тий ийм байгалийн гайхамшигуд байгаа. За тэгээд энэ мэдчлэн зөвхөн байгалийн гэлтгүй маш олон юм гайхамшигуд 7-7-оор ингэж гарч ирсэн байгаа. Энэ брендер жишээл усан доорх 7 гайхамшиг гэдэг ч юм уу тий жишээл энд бол бидний одоо Монгол нутагт байсан байгаль нуур гэдэг ч юм уу тийм. За тэгээ их шүрэн далай одоо Близийн шүрэн хатны систем, Умардын улаан тэнгис гэдэг ч юм уу. За ингээд усан дорох гайхамшгууд ингэж орсон. Мөн дээрэс нь одоо Америкчууд л болсон юм. Бас яаж зүгээр ах уу тийм. Америкийн иргэний барилгын инженерийн нийгэмлэгээс тодорхойлсон орчин цагийн 7 гайхамшиг гэж нэрлсэн нь баг ихэнх нь бүгд баг Францд байд биш ээ. Францд Америкт байдаг нөгөө нэг алтан хаалга гүр Чэн Сан Францискогийн хойд талтай Golden Bridge гэж нэрлдэг. За нөгөө Delta төхөөрөмж, за энэ тэлэр Европт байт юм лээ. За Панамын суу гэдэг ч юм уу те. Тэгээд тэт бас өөр өөр улсуудаас ингэж орсон. Нью-Йоркт байдаг Empire State Building гэдэг ч юм уу. Эдгээр зүйлсүүд Америкчууд өөрсдөө бол ингэж инженерийн нийгэмлэгээс тодорхойж гаргаж ирсэн байх жишээ нэ. За тэгэд Монголынхчсан Монголын одоо 21 гайхамшиг гэж бидний мэддэг нь улаан цутгалан, эсэн тасархаа 21 юм уу? Эрдэнцуу 21 гайхамшиг гэдээ би бас уншсан. Тий бас нэлээ олон гайхамшиг үү. Яг эндээс ингээл яах юм бол хасах юм бол эхлээд үгүйс 21 гэж биш тэгээд дараа нь 7 гарч ирдэг ч юм уу. Гэтэл тэр нь бол ихвчлэн байгалих тий. Харин бүтээр бол хүний гараар бүтээгдсэн гайхамшиг Монгол усад байсан үг бол бас байсан баа тий. Тий. Гэтэл яг хүний бидний гараар бүтээгдэхүү те. Тий. Нөгөө хар хөрөм хот шүү дээ те. Миний одоо санджаагаар бол хар хөрөм хотыг бол тухайн үеийн бол дэлхийд байсан хамгийн л одоо алдартай чадварлаг архитекторууд бол хар хөрөм хотыг бол зохион бүтээсэн гэж байгаа шүү дээ те. За тэр зургнууд нь хүртэл байдаг. Гэхдээ одоо бол одоо ингээд эзлэн дүрмгэлээс болоод
хотын үг бол одоо үнсэн дарга бол дургуулод одоо л суурин л баг үлдсэн гэж ярьдаг шүү дээ. Тэ. Тийм байгаа. Тэгээд гэхдээ энэ бол бас их сонирхолтой бас мэдээлэл байлаа тийм. Энийн талаар бас тодорхой хэмжээний мэдээллийг таа хүндээ хүрээч чадсан бахаа гэж бодож байна. Тийм. Тэгэхээр одоо тэгээд 7 гаах шиг гэж ийм мэдгийг мэдсэн болохоор Үнэс цааш одоо төрөлт хөрг боллоо шүү дээ. Тийм. Тэгвэл одоо Египт яг байдг юм уу, байдгүй юм уу? Niagara Falls одоо хүрхрээ яг байдг юм уу, байдгүй юм уу? Байдгүй юм уу гэдэг ч юм уу тийм. Тийм яг аль нь аль нь орох вэ гэдгийг бол ингээл толгойн эргэлээд шүү дээ. Аль нь аль нь нийлээ гэдэг. Гэтэл бол сая бол бүтээр бол яг хаанаас юу юу вэ гэдгийг ингэж оруулла тийм. За дээрэс нь бас Америкийн үндэсний одоо өдөртмийн хэвлэл болох USA Today хевлэл санаачлаа. Сайн байна уу Америк орн гэдэг одоо телевизийн нэвтрүүлгээр дамжуулаад тодруулсан 7 гайхамшиг гэж бас байдаг юм байна. Аа. Америкийн. За энд болохоор юу юу ордог вэ гэхээр за будаалаа ордон хятад байдаг. Аа төвдөд байдаг. Яг ихдээ бол будаалаа гэдэг. За Ирсламын одоо хуучин хотыг буюу Израильд байдаг Ирсламыг бол тодруулсан байдаг юм байна. За мөн дээрэс нь нөгөө Алескад байдаг Абши энэ удлаашлаа. Төлийн мөсөн бүрхүүлүүдгээд хой толд байдаг. Энэ мөсөн бүрхүүлүүдийг оруулад дөрөвт нь болохоро Папахана Макакоя далайн үндэсний цогцлбор буюу Америк нэгдсэн улсын хаваад байдаг. Тавт нь болохоро интернет гэж байгаа шүү дээ. Зөө. Интернет. Интернетийг тавт нь гайхамшиг гэж оруулад зургаат нь болохоро Майочодын архитектор. За тэгээд долоот нь Серингети, Масаи Мара дэх их нүүдэл буюу Кени Танзад байдаг Танзанд байдаг юм 7 гайхамшиг бол энэ телевизийн нэвтрүүлгээр дамжуулаж ингэж тодруулсан юм байна бас. Тэгэхээр яг нь дэлхийн нийтийн санал асуулгаар биш л те зөвхөн Америк тодруулах гэсэн. Тэгээд 8 дахьт нь болохоор Grand Canyon буюу төрөний хэсэг нэг нь байгалийн 7 гайхамшигт орсон те. Үзэгчдийн сонсон 8 дахь гайхамшигээр бол Америк нэгдсэн улс Arizona мужид байдаг. Энийг бол ирсэн байхнаас бас америкчуудаас хөгжилтэй бас тийм яг тавт гайхамшигт нь интернетийг оролцоос тийм интернет бол гайхамшиг юм аа үнэн шүү тийм гайхамшиг өнөөдөр хүртэл танд хүрч байгаа Underdogs podcast бол интернетийн л гайхамшигээр одоо дэлхийн улам бүрт 10 хэдэн орноос бол манай подкастыг бол сонсож байгаа тийм та хүндээ бол баярлж байгаа шүү. За тэгэд ерөнхий мэдээллийг бүтээр нэнэ баруу хоёр маань ингээд баруу хоёр байна. Нэн олон бид хоёр та хүндээ хүргэж ерөнхийдөө бол дууссан. Тэгэл үндсэн одоо Underdogs Daily News-ийг танилцуулъя те. Гой гой мэдээлэл байна. Тэ. Залуусаа. Тэ. Тэгэд нөгөө нэг юутайгаа ачаад хэрвээ одоо энэ бид хоёрын төрөний ярьсан дэлхийн 7 гайхамшиг гэдэг ч юм уу те. Squad дэлхийн 7 нөгөө байгалийн гайхамшиг интертер бас очиж төрөний нөгөө нэг одоо сүм гэдэг ч юм уу те эсвэл одоо цагаан эрэм Египтийн пирамид энэ төр очиж үзчихсэн хүмүүс байх юм бол бас гоё түүхээ хуваалцаарай бид нэг те тэгээ одоо бид нар ч бас ингээд нэг гоё хоорондоо ярьдаг бичдэг те нэг юм гоё community болох гээд бид хоёр үүсэх гэж байна ер нь л үүсгэсэн тэгээ одоо ингээд бас хүмүүс маань сонсогч нар маань бас ингээд нэмэгдэж гээд бит хоёр бас их гой гой урмын үг мессежүүд бас хүлээж авч байгаа тий. Тэгээ тэрийг зарим нь дурдъя тий. Тий. За чи нэг дурдаач ямар юм. Тий. Тэгээд би энэ олон их мессежийг бас за тий нэг их олон мессеж ирэв. Гэхдээ яг би нөгөө нэг чи нөгөө нэг эхлээд нэг ярьжсэн шүү дээ. Ингээ нэг цөөхөн ингээд чанартай гой сонсдог хүмүүстэй болох юмсан гэж анх ярьжсэн шүү дээ. Тэгээд одоо надаа ингээд бит хоёрын ингээд Underdogs бид нарын тийм ээ Underdogs энэ подкастыг ингээд сонсогч нар маань яг их гой ингээд бүр яг нэг гой чанартай гой сонсдог ингээд тийм хүмүүс байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? За. За тэгээд надад энэ манай подкастын одоо энэ пэйж хутсан дээр подкаст бичсэн энэ ганч им гамч юм гэдэг хүний пост байна л да. За тэгээд энэ хүн бол удахгүй олоолаа болох байха. Таалагдчих байгаа шүү гэж зүрх тавьсан. За тэгээд энэ болгоны чинь бит хоёр уншиж байгаа. Тэгээд маш гоё. Энэ яг ерөөсөл ийм л юм л ерөөсэй ингэж подкаст хийх ер нь ингэж цаашаа гоё юм санаачилж хийх
урмыг л өгдөг юм. Өгдөг штэ найзуудаа. Та мэдгийм үү мэдв. Мэддэг толгоонод үү мэддэг бол. Тийм тэгээд тийм бит хоёр мэдээж олуула болно гэдэгт бол эргэлцэхгүй байгаа. Таалагдж байгаа бол бит хоёр бас үнэхээр таатай байна те. Тийм тэгээд надад бас эргэн талсан sorry. Надад бас нөгөө инфластер байсан. Хоёулгийнх нь нөгөө drag бишээ. А cannibalism ирсэн шүү дээ тий. Тэр дугаар дээр бас дугаарыг доотлолт нь бичсэнсэн. Шинхэн сонсогч байна. Тэгээд тойр ингэж сонсох дуртай шүү. Би яг уншихгүй болохоор сайн мэдгүй. Яг ингэ бичсэнсэн тий. Таадыг сонсох тойрыг сонсох дуртай шүү. Тэгээд нэнийг хамгийн сүүлд хэлсэн нөгөө нэг Тэнгэрээс дурлал руу унана гэдгийг сонсоод бүр ухтлаа инээлээ гэсэн тий. Бас тэрийг сонсоод бас би өөрөө инээсэн нэрээ юу хэлээ гэдэг дахиад сонссоохоо. Тэгсэн чинь нэрээ чи бас нэг бич нэг шүлэг өнсний дараа бас нэг хөрхий өцөс тий. Тий. Тэгээд энэ ч бас нэг ийм хүн мессеж явуулсан юм байна. Ийм хүн. Ийм хүн энэ sorry. Манаа нэг сонсогч. Тий манаа нэг сонсогч. Тэгээд энэ Даги Аэро гэдэг ийм Facebook дээр хүний ингээд Apple podcast-ныхаа нөгөө played гэсэн тий бүтэн сонсонгууд played сонссон гэдэг нь болонгууд played болдог. Тэгээ ингээд бит хоёрын гаргасан нийт 8 дугаарыг 8 лингийн played сонсож дуусаад тэгэнгүүт таартлаа screenshot хийгээд sticker авъя шүү гэдэг юм smile болцсон юм байна тий. Яг үнэ. Надаа энэ бол амар гойсон. Яг ингээд бүгднгийн нэг бүтэн сонссон байхгүй хамгийн гол нь тий. Wow. Тий. Тэгэхээр бас үнэхээр респект. Тийм, талархж байгаа. Тэгэд Дагида нэрнгэсэ стикер өгнө. Бүтээр стикер одоо яг судлаа. Чи таньдаг байна уу? Уу би танихгүй. Аа, танихгүй. Стикер судлаа. Тийм, бүтээрийн өнгө бол гоё шар өнгөтэй. Дээрээс нь хараа бичсэн ба тийм. Яг энэ юугаараа ингээд стикер хийн. Тэгэд хамгийн түрүүнд Дагида бүгднгийн бүтнээр нь сонссон тийм. Учираас Дагида өгнө гэж байна. Сүүлд бас дурдсан энэ хүмүүстэй стикерүүдээ ингээд тийм дэлхийн хаач байсан бэлгэлнэ гэж бодож байгаа. Шудан гарч хамаагүй явуулна. Яаж хийж байгаа л явуулна. Яаж хийж байгаа л та нарт бол одоо өгнө. Өгнө. Тийм тэгээд M+ дээр ч гэсэн хүмүүс бас зөндөө их олон комментүүд бичиж байгаа. Подкаст ч гоё байгаа, үргэлжлүүлээрэ, бүр өшөө гоё болоорэ гэсэн хүмүүс зөндөө байгаа. Уулзаат ч гэсэн одоо дэм өгж байгаа найз нөхөдтэй ч гэсэн одоо сонсож байгаа найз нөхөдтэй дэмжиж байгаа ах дүү нар те. Тийм хоёулынхаар шеэр хийж байгаа хүмүүстээ бас зөндөө их баярлаж байгаа. Хөлгийн подкастыг бас айгүй гоё сонсогч байна гэдгийгсэн. Чанарын үед айгүй сайн байна гэж хүмүүс мэдж байсан. Тэгээд дээрэс нь бас нэг хөгжилтэй нэг M+ дээр нэг коммент хийж уншсан нөгөө pornography гэдэг юм дээр. Үнэхээр гайхалтай pornocast болсон байна гэсэн. Тэрээс гоё коммент хийсэн тий. Тэрээс гоё коммент хийсэн тий. Тийм тэгээд манай подкаст Apple podcast-ны Монголд сонсож байгаа подкастчдын чартанд 104-т орж ирсэн байна. 102 өсөж төгш. Аа. Тийм 102 гэсэн. Ямар том ялгаа вэ? Амар том ялгаа шүү. 2-2 подкастыг ардаа үлдээсэн байна. За дусаа. 102. Хол байна тийм ээ. Юу нэг тоо орох вэ тийм ээ? Тийм 102 төвч. Тийм тэгээд бит хоёрын явах те тэгээд хүмүүс сосоод нэгт орно үед орно ер нь бол тий тэгээд одоо 102 гэсэн санахгүй болоод ирэх юм байна тий тэр хамаагүй тэгээд битээр бол одоо энэ өгж байгаа хүмүүсийнхаа урам юуг бол аваад подкаст олон гоё болгоод болгоод болох гээд тий чимхтэй баярлаа ингээд явж байгаа шүү сонсогчдоо та нартай үнээр маш их баярлаа дахин дахин хэлье тий нэнэ баруу хоёр нь одоо Вашингтон ДС хот байгаа хэдий боловч аа тэгж гээд те бидний зүрх сэтгэл нэгэн зүрх нэгэн цохлон дандаа цохлон дандаа эй ёо хөргөлч хам доо доо явчих гээд те за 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 58 өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ бас сонирхолтой жоохон ч гэсэн сонирхолтой мэдлэг мэдээлэл өгч чадсан гэдэгт бол итгэлтэй байна итгэлтэй байна тийм би итгэлтэй тийм чамд өөр ч бас Тэгээд нэг нэгний сонгосон сэдв бас надад их сонирхолтой байсан. Тэгээ өмнө бас 7 гайхамшиг 7 гайхамшиг гэж яваад идэг байсан болохоос ш. Яг аль 7 дээрэс нь ямар шалгуураар яаж ороод тэгээ анх бүр яг яаж үүснэг бол мэддгүй байсан. Тэгээд сая бол судлах авцтай бол маш тодорхой мэдээлэл ингэж танин мэдчих авлаа. Үнэхээр танин мэдхүйн подкаст гэдэг хүрээнд бол өөрөө ч гэсэн танин мэдээд мөн андердог сонсогчтой ч бас үнэхээр танин мэдүүлж чадчих байгаа хаа гэж
итгэж байна. Тэгээд яг үр шимийг бол бид хоёр хүн дээрсэн танд ингэж хүрч байгаа бол бидний одоо хамгийн анх одоо үүсгэн байгуулсан подкастны юм бол зорилго бол энд биелэгдэж чинь байнга биелэгдэж явж байгаа. Энд бол урамтай байгаа. Та бүгд ичсэн одоо маш урамтай байгаарай. Хичээл сургуультай, ажил хөдөлмөр, гэр бүл, харилцаа бүх зүйл дээр андердогсоо үржлүүлэрээ залуусан. Тэгээд бас нэг юм нэмээд хэлгээд бүгдээрээ гоё залуу байгаа дээрээ гоё аялаарай. Яг үнэ. Аялал гэдэг бол хүн ингээд за мөнгөтэй олцоод за ингээд тэгээд аа за нэг тэгээд гэж ингэж хүлээж хойшлуул яг ингээд бүр төгс цаг мөчийг хүлээж хийдэг юм бол биш шүү. Бүгдээрээ заавал аялал гэдэг бол заавал ч их мөнгө чаарддаггүй юм. Хүн ингээд аргын олоод хямдхан төсвөр ингээд явах бол заавал ч өөр улс руу аялах аль байхгүй Монгол дотоорч тийм өөрийнхөө байгаа газраа гоё ингээд шин газар нэгээд тухайн газрынхаа хүмүүс юу сонсдог юу таньж тэр хүний одоо соёл гэж юм уу тэр хүмүүсийн юу бодож сандаг тэр хүн тэнчэнээс асар их юм сурж хүний одоо харах өнцгийг ингээд тэлж өгдөө шүү тийм яг үнэ. Тэгэхээр бүгдээр хөксөрсөн хойноо ингээд хүн шин юм сан таньж мэдээд тэр их одоо амьдралдаа ашиглахад ч одоо хитрхи оройтсон байна тий. Тэр хүн залуудаа аль болох залуудаа гоё аялаж эд хураахаар одоо дурсамж гоё experience өөрсөндөө ингэж цуглуулж амьдарцгаая гэж би бас одоо бит хоёр одоо подкаст хийж байгаа. За би зориулсан юм уу? Чи зориулсан шүү дээ. Би зориулсан л та. Тэгэд яахан би тий айгуу гоё юм тий. Нэнийг хэлсэн санаа бол үнэн. Тэгээ нэнээ бас өөрөө гоё бас аялах дуртайгаа тий. Нэнээ хэдэн орноор аялж үзсэн байна тий. За би чинь одоогоор нэг 8 9 улс байдг хүлээ тий. Улсаар аялж үзсэн тий. Хамгийн сүүлд Куб улсаар аялсан байна. Куб руу яваад надад нэг навчин тамхи авчирсан байдаг. Навчин тамхины ийм төлхөрний оосаар авчирч өгсөн байдаг юм аа. Тий нэр амар сонирхолтой. Тэгсэн чинь нэр нөгөө төр сүүлд нэг 10 улс 10 хотгээ тодруулсан байсан шүү дээ. 7 Wonder Cities гэсэн. Тэрэн дотор Куби Хавана бас урд юм байна шүү. Оо. Хавана на на. Хавана на на гэдэг. Оо на на. Тий. Хаванад бас очисан байдаг хамгийн сүүлд. Гоё юм. Гоё юм. Тэгээ амар сонирхолтой байсан тий. Хаваны талаар ярих юм бол одоо бас нэг бүхэн подкаст. Ярьсан товчхондоо бол Хавана бол маш эртний хот тий. За Куб чинь нөгөө Испани Эцэнт хүрний колондор оса олон зуун жил болсон. Тэгээд эртний тэр испанчуудын эцэнт хүрний одоо тэр колоншлогчдын үеэс тийм ээ. Тэгээд Кубч угаасаа өөрөө мянган мянган жилийн түүхтэй улс. Тэгээд коммунист улс байсан гэдэг утгаараа яг нэг хуучны нэг 90 80 онд нэг юм байсан бах гэдэг яг сэтгэл төрүүлэхээр. Тэгээд дэлгүүр мэлгүүрт нэг оронгууд нэг картны барааны үед л нэг юм байсан бах. Ерөөс мараа байхгүй заяа. Аа. Тийм. Тийм үү? Тийм, дэлгүүрийнхаа бүр ингээд шампон момпоны хүртэл ингээд нэг юм шилэн хорон дотор ингээд өрөө тавьчихсан юм чам. За за за. Тэгээ нөгөө нэг дээрүүд нэг молко золко ингээд нэг хөцсөн байдсан шүү дээ. Нэг байхгүй юм жоотомгүй хахаараа өрөө тавьчихсан биш. Дэлгүүр дотор юм олдохгүй. За за. Тийм уус байт юм билээ. Тэгтээ жуулчд маш их хүлээж авдаг. Америкчууд визтэй очдог. Монголчууд болохоор визгүй байдаг гэсэн тийм байлаа амар гоё байсан гэсэн тийм уус л монголчууд Кубруу явж үзээрээ тийм тэгээд Америкчууд яг ингээд виз мизгээл ингээд нэг ягаан юм бөглөөл тэнцээ зогсож байгаа хэрэг монголчууд бол зүгээр монголчууд наагуур нь өө визгүй юм бэлээ аа таид визтэй юм аа тэгцээ яж байгаа юм тийм за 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 хэвчэ нөгөө үг ихтэй жүхөр холдно гэдэг шиг юм боллоо за тэгээд аяллах дурсамжаас ирсэн дурсамжаас Тэг би ч одоо нэг олон улс руу явж үзэж байдаг. Хятад руу явсан, Солонгос руу явсан. Америк. А тийм үү. А тийм үү гэнэ. Хөх хот руу явсан, Төвд рүү явж үзсэн. Хятад тодорхой яриад байгаа. Би бас Хятадд бас хөөрхөн. За минь нэ одоо баах юм биш. Чи ч харахгүй сурсан юм чи тэ. За тэгэд та бүхэндээ баярлалаа. Тэг энэ дугаарыг сонсож байгаа бол сонсогчдоо тэгэд үнэхээр аял Тэгээ богцоо өөрөөд тэмдэглэлийн тэмдэгтрээ аваад камера аваад камергүй ч хийсэн мэж бол тээ гоё аялд гараарай. За гүүмэ гэхэд ядаж тээ одоо байгаа улсынхаа байгаа газрынхаа шинэ дискавер хийж шинэ мэдлэг шинэ мэдрэмжийг өөртөө аваасаа юм өсч дээ. Тэгээд энэ дугаараар та бүхэндээ New 7 Wonders тээ New 7 Wonders-ыг ялангуяа товчлон та бүхэндээ хүргэлээ. Та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Тэгээд өөрийнхөө хэлэлцээ дуусгая тээ. За ингээд бүгдрийн хамтдаа Underdogs болцгоё.